Түрүүнийхээ үргэлжлүүлээд классик орны талаар. Аа, жоох явах чинь. Аа, энэ тэмдэглэлээ оруулсан байна тий. Тасалтай нь юу гэдэг нь болохоор энийг хэлдэг. Аа, тэгээд Лагранжийн одоо ингээд Лагранжийн фикс нэг скала функц сонсоо Лагранжийн өгдсөн байхад Лагранжийн төгсгөл нь болохоор ийм юм яаж вэ? Асаатер нь юуг нь хаач? Чигчиг нь хаач? Энд сонсогдвол миний ярьж байгаа. За. Тэгээд жишээ гэвэл ерөнхий одоо чинь ийм юм байж тээ. Бид нар өмнө уламж завд үзсэн болохоор хоёр нэр нэгээ шууд эхнээс нь биччихье. Тэгээд new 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 hustle v гэдэг. За тэгээд эндээс уламжлал үүсчихсэн байна тийм. За эхлээд фигэр авах тул амархан. Эндээс фигэр авах тул бол шууд зүгээр хас биш трифиг ингээ гарчин. А одоо энэ уламжлалтай юм авахлаар яах вэ? Эндээс а за ламда гэнгээ ингээ авч тийм. Ингээ авах юм бол л юу гарч ийла. Энэ хоёрны хэрэгтэй байгаа болохоор ийм эта ламба нь юу фин юу гэсэн процесс. Тэгээ тэгчтгэл нь болохоор ч одоо яг хаа эндээс дим юу гэж байна шүү дээ. Тэгэхээр чин за мьюгийн оронд ламба гэж байгаа хин. Тэгэхээр чин тэгчтгэл нь юу болно гэсэн. Ламба тэгээд эта ламба нь юу фин юу тэнцүү хасах виштрих фи гэсэн юм дэгчл болно гэсэн үг. За энэ ламда эн чин юунаас хамаарахгүй чин x хамаарахгүй чин шууд бодгошоо ороод ламдагаар авсан уламжлал гэсэн үг. Өөрөөр хэлбэл иймэрхүү юм болно гэсэн үг. А за ламдагийн мьюгаас олчих тий. Мью нью тэгээд фи тасрал мью нью. Өөрөөр хэлбэл мью нью гэр хоёулангаар нь авсан. Нэг бүр одоо тэмдэглэгээгээ жоохон өөрчлөлт илүү тодорхой болоод бичвэл ийм болох гэсэн. Мью new фи нэмэх v штрих фи тэнцүү тэг. Ерөнхий одоо ийм Лагранжан ийм хэлбэртэй байх скалар орны тэгштэлгээ ийм байна. Тэгэхээр бид нар энэ нь юу лээ? Энэ чи бид нар чи бидний мэддэг нэг долгоны оператор шүү дээ. Долгоны оператор. Энэ чинь тэгэр хоёр удаа аваад хасхна. А x-ээр 2 удаа аваад сүн y-гээр 2 удаа аваад сүн z-ээр 2 удаа авсан юм ийм байж болох юм. Долгоны оператор гэдэг. Яг Лаплас оператортой адилхан. Ганц ялгаанаар нь хасах тэмдэг нүдтэй. За одоо энэ дотор нь дахиад жоохон хэлэн жишээ авч үзье л дээ. Одоо шилбэл фин а шоум байдаг. Рофи гэдэг. Ийм нэг жишээ авч үзсэн тийм. Нордстромын уу. Нордстромын онол. Тэгэхээр чи одоо фи штрихийг нь болно гэсэн үг шүү дээ. Юуг нь авах гэвэл фи штрих фи а ви штрихийг нь болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ чинь шуумаа юм чинь ви штрих нь зөвхөн ро гэсэн үг. Тэгэхээр тэгчтгэл нь болохоор фи нэмэх нь ро тэнцүү нойл гэсэн үг тий. А тэгээд статистикаар өөрөөр хэлбэл статистикаар шийдэх гэвэл стандарт боёо хугацаанаас хамаардаггүй шийдэх гэвэл яах вэ? Хугацаанаас хамаардаггүй шийдэгийг нь тэгшлийг бичиг гэвэл энэ дөрвөлжин юм чинь тэгэ далган байрын оператор чинь ийм юм байж байгаа. Хугацаанаас хамаардаг гэхээр энэ нь 0 болчихно гэсэн. Үлдсэн хэсэг нь энд лаплас юм байгаач тийм. Хасах нь лаплас фи байгаач. Тэгэхээр чинь энд хасах фи энд хасах лаплас гэсэн үг тийм. Хасах лаплас нэмэх нь ро тэнцүү нойл. Өөрөөр хэлбэл ийм их юм байна гэсэн. Фи тэнцүү ро гэд посоны тэгшлэг орчих.
Фосоны тэгшлэг чинь юунд ашиглагддаг вүлээ? Зүгээр гравитацийн орон байна. Гравитацийн орон эсвэл Ньютоны гравитац эсвэл цахилгаан статик орон байвал энэ рон болохоор чи цахилгаан статик орны хувьд рон болохоор цэнгийн ягт. Ньютоны гравитацийн хувьд болохоор рон массын ягт байвал энэ нөгөө потенциал орных нь потенциал ийм тэгшлэг хангадаг штэ. Тэгэхээр энэ дээр юу харуулж байгаа юм бэ? Энэ Нордстромын онол нь Ньютоны гравитацийг өргөдөгсөн болох нь харагдаж байгаа. Нордстромын онолын эсвэл байх тэр ойролцоол нь Ньютоны онол болно гэсэн үг. Тэгэхээр ийм байдлаар Нордстром анх онолоо дэвшүүлж ирсэн. Ньютоны онолыг харьцангуй онолтой нийцтэй байхаар өргөдөгсөн нэг өргөдөглөн гэж явж ирсэн. За цаашлах юм бол ийм. А ийм байвал яг уу m квадрат f квадрат гэсэн ийм. Энэ юу гэдэг лээ? Лагранжан ийм байвал одоо тэгшлэгэл нь юу болох нь? А за v штрих өлч тий, v штрих нь. Юу аа? А ой урд нь 2-ын 1 тавьчих. 2-ын 1 тавьчих. Тэгэх юм бол m квадрат f болно тий. Мөн тэнгуү тэгшлэгэл нь болохоор 70-ийн а f нэмэх нь m квадрат f үнцүү нь энэ юу гэдэг вэ? Klein Gödel. Аха. Klein Gödel нэмэх шүү дээ. Одоо зүгээр ийм байхад одоо чинь ийм ч юм уу те ороотой ч юм уу эсвэл ороо нойл зүгээр а долгионы тэгшлэг болохоор ч одоо максчлэл максулын онол гэрлийн максулын онол байгаа цахилгаан соронзон долгионыг зүгээр ойролцоолыг яг үндэ бол зөндөө олон цахилгаан соронзон гэсэн тийм байгуулагч байгаа шүү дээ. Тэрний зүгээр нэг байгуулагчийг наваад ойролцоолыг ер нь долгионы тэгшлэх юм болчих шүү. Энэ болохоор ямар юм бэ гэхээр тэр нэг бөөмс нь тэр таржгаа бөөмс нь чирэл фотон масстай байх юм бол ийм тэгшлэг болчих. Ийм тэгшлэг ашиг. Клайн орны тэгшлэг. Тэгээд нэм квадрат гэдэг нь масс. Эм гэдэг нь яг масс гэхгүй. Тэгэхээр хэдүүлээ энийг илүү тодорхой харна болов. Тэгэхээр энэ мастер жоохон хэдүүлээ ажлыг Klein Gödel дээр энэ Klein Gödel гэж хэлдэг дээр. Тэг. Мастер скалер бом байш. Одоо зүгээр юу вэ? Одоо жишээл яг эгэл бөмбө гэж хэлдэг. Одоо жишээл юу байж болно? Пион байж болно. Скалер пион байж болно. Гэхдээ тэрнээс гадна энэ зүгээр одоо илүү мастер вектор бом гэдэр байж болно шүү дээ. Тэрнэрийн зүгээр хэлбэр загвар болж өгч байгаа байхгүй. Скалер учраас. Тэгэхээр энийг эхлээд судлаад цаашаа явах юм бол илүү амархан байна гэсэн үг. Тэгэхээр эхлээд энэ дотор энэ Klein Gödel гэдэг дээр юу авч үзье. Яг ямар шиг шийд байна вэ гэдгийг харахын тулд те. Хавтгай долгионы шийд авч үзье. За хавтгай долгион гэвэл иймэрхүү шийд байна. Омега т хасан а kx мэгтэй шийд юм тий. За энэ дээр санал яг x-ийг нь юу гэж зүгээр x-ийг зээ тэгээд 3 координат байхад зөвхөн x-ийг нь дагуу тарж байгаа долгион гэж бодож болно. Эсвэл x-ийг 3 байгуулагчтай гэвэл энэ kx-ийн хооронд юу багс та? Скалер үржиг багс. Тийм бол k гэсэн чиглийн дагуу тарж байгаа тийм долгион гэсэн. За тэгэхээр одоо ийм шийд эрийн л тэгээд энэ дотроос энэ Klein Gödel тэгшлийн дотроос тэгэхээр яа гэсэн үг вэ гэхээр Энийх энэ дөрвөлж юмыг нь бодно гэсэн тийм. Энд дээр 70-ийн оператор үйлчлээд юу гарах вэ гэдгийг бодно гэсэн. Аа тэгэхээр чинь за нэг зүгээр юу гээд x-тэй 2-оос хүн хамаардаг гэж бодъё л та. X-ийг нэг яг зүгээр нэг x гэсэн координат гээд x гэсэн вектор биш. Тэгэх юм бол юу гэсэн үг вэ? За хугацаагаар 2 удаа уламжлал аваад хасхам x-ээр 2 удаа уламжлал авах гэсэн тийм. Эндээс хугацаагаар 2 удаа уламжлал авахаар юу болох вэ? Доошгоо юу бууж ирэх вэ? Нэг удаа авахаар а омега бууж юм тий. Дахиад авахаар дахиад нэг а омега. Тэгэхээр хас омега квадрат гэсэн үг. А эндээс x-ээр авахлаар а бас хасах k квадрат гэж бууж ирнэ. Энд хас тэмдэг байгаа учраас нэмэх тэмдэгтэй болчихно. Нэмэх нь k квадрат. А тэгээ энийг үржих нь φ болно тий. Φ гэдэг нь яг хуу энэ нэмч нь өөрөө байж болно. За тэгэхээр одоо энэ тэгшлэгээ бичиг гэвэл юу болох вэ гэхээр энэ Klein Gödel-ийн тэгшлэг юм аа.
одоо энэ хавтгай долгионы хувьд яаж бичигдэх вэ гэвэл хас омега квадрат нэмэх нь к квадрат нэмэх нь м квадрат фи зүүн 0 бичигдэнэ. Тэгэхээр эндээс юу гарч ийн? Омега к м эднэрийн хоорондын хамаарал болж байгаа гэсэн үг тийм. Энэ чинь тег энэ фи гэдэг чинь тег фу гэж биш шүү дээ. Тэгэхээр энийг тег байлгахын тулд урдлынх нь юм тег байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэр хамаарал нь юу гарч юу болж байгаа гэхээр омега квадратын зүү м квадрат нэмэх нь к квадрат ийм хамааралтай. Долгионы давтамж, долгионы тоо, тэгээд энэ m гэдэг параметр. Өөр шийд зөндөө байгаа шүү дээ. Бид нар зөвхөн хавтгай долгионы шийд байвал ямар шийд байх нь вэ гэдгийг харж байгаа шүү. Өшөө төрчнөө болно шүү. Одоо энэ хавтгай долгионуудын бүгдийг нь хооронд өөр янз бүрийн давтамжтай. Одоо янз бүрийн давтамж өгөөл яг энэ к омега хоёр хоорондоо холбоотой байгаа л да тийм. Гэхдээ нэг чөлөөний зэрэг байна гэсэн үг чинь омегагийн дурын аваад тэгээд тэр нь тохирох к-ийн энэ тэр омегаар олж болно гэсэн үг чинь. Аа. А өөр шийд гэвэл хэлбэрнь гэх нь хаашаа одоо эн чинь маш олон янзын ийм шийдүүд аваад хооронд нь хойлох юм бол энэ яг ийгэн хавтгай долгион гэж шууд анх харахад одоо анзаарахдаар тийм сонин шиг гарч ирж байна тий. Аа бүрий цуван задлах гэсэн үг тий. Бүрий цуван гэж үсвэл бүрий хурц тийг дурын юм байж болно. Ерөнхийдөө бол нэг энэ чинь ийм юу вэ? Энэ m нь 0 байсан бол долгионы тэгшлиг гэдэг чинь анх байсан нэг ийм юм ингээд хөдлөгдөг шийд байгаа шүү дээ. Ингээд тардаг ч юм уу тий. Анх байсан нэг бөмбөрийн байсан бол ингээд тарчж байгаа. А энтэй болоод ирэхээр араа жоох өөр болоод энэ нь одоо юу яадаг юм. А өөрөөр давтамжтай энэ байхгүй байсан бол юу яахгүй юу? Өөрөөр давтамжтай долгионууд яг адилхан хурдтай тархахгүй. Дисперс байхгүй юм шиг. Энтэй болоод ирэнгүүт өөрөөр давтамжтай энэ өөрөөр хурдтай яваа. За тэгээ энийг харахад та нарт нэг юм санагдаж байна уу? Өмнө харсан юм шиг санагдаж байна уу? Энтэ төстэй байгаач нөгөө нэг масс импульс энерги хоорондын холбоо байдаг шүү дээ. Энтэ төстэй байгаач. Энтэ төстэй байгаач тийм. Тэр энэ бол яг цаанаа юм юм. Бид нар бол бид нар нөгөө фотон дээр биш фотон биш зөвхөн долгион дээр харжгаад яасан гэхээр давтамж фотон дээр үнсэн тийм. Фотон дээр масгүй биет дээр энерги нь яг давтамжтай адилхан хувирч ирсэн юм шиг байна. Энэ нэг инерциал холбоо систем, нэг инерциал холбоо систем рүү явхад энерги хувирлын томьёо нь яг Доплер эффектийн давтамж хувирлын томьёотой адилхан байсан шүү дээ. Тэгэхээр энэ давтамж энерги хоёр хоорондоо холбоотой гэж холбоотой байж магадгүй гэсэн тийм гарсан байна. Тэгээ бид нар энэ хичээлээс хайлаад ярих юм бол давтамж нь бид нар хоорондоо холбоотой байгаа шүү дээ. Планкийн томьёо. Тэ? А тэгэхээр энэ кан тэгэхээр чинь энэ пэтэй холбоотой байдаг гэсэн үг л дээ. Энийг яг хоо жоохон хүүлий гэвэл ингэж харж болох юм. Мэдээж яг баталгаа биш гэхдээ а одоо энэ дотор энэ хавтгай долгионы энэ Е-ийн дотор орсон энэ юм байна шүү дээ. Энийг юу гэдэг вэ? Энэ омега тэгээс авсан К гэдэг юм хөө. Гэдэг юу? Энийг чи фаз гэж байна тийм ээ. Долгионы фаз гэж байна шүү. Долгионы фаз гэхээр одоо энэ Е-ийн I гэдэг чинь ерөнхийдөө бол косинус юм уу синус шиг төсөөлж байна шүү дээ. Хэлбэлцдэг юм. Давтамж юм байж байгаа. Гармоник хэлбэлцсэн шиг. Тэгээд энэ фазыг нь өгөнгүүт тэр долгионы одоо жишээлбэл энэ орой дээр байна уу эсвэл энд нь байна уу эсвэл энэ доор байна уу гэдэг чинь энэ дотор байгаа энэний утгаас хамаарч байгаа шүү дээ. Энэ чинь энийг нь бид нар фаз гэдэг. Тэгэхээр энэ фаз нь нэг дод одоо ийм нэг хэлбэртэй юм байхад долгион тарчлаа гэхэд инерциал тоолынхоо системийг солиход энэ өөрчлөлт ёсгүй шүү дээ тийм ээ. Одоо энэний орой дээр байсан юм орой дээр л байд байх юм тийм ээ тэр цэг нь. Тэгэхээр энэ фаз гэдэг маань өөрөө зориунц инвариант байх хэрэгтэй байхгүй нэг инерциал тоолын системээс ямар ч инерциал тоолын системээс харсан гэсэн энэ нэг орой дээр байгаа долгионыг орой дээр байгаа зүйл бол тэр орой дээр л байх хэрэгтэй. А тэгэхээр энэ бол инвариант байх хэрэгтэй. За энэ инвариант байхын тулд байна гэдэг чинь гэсэн үг лээ. Фаз нь өөрөө зориунц скалер гэсэн. Зориунц скалер гэдэг чинь нэг ямар ч тоолын системээс харсан адилхан байдаг тоог зориунц скалер гэж байна тийм ээ. А тэгээ бид нар энэ TX2 нь яаж хувирдаг лээ? TX2 нь болохоор зориунц хувиргалтаар хувирдаг гэдэг юм хэвчээ. Тэгэхээр векторын дөрвөн хэмжээстэй векторын контравариант
байгуулагчд нэтэр хувирдаг гэдэг юм байна тийм ээ. Kx. Одоо энийг бид нар гурван хэмжээс ерөнхий тохиолдолд ингэ биччихэ. K-ийн вектор гээд x-ийн бас вектор гээд ингэ бичиж араа ерөнхий. K-с нь ерөнхий чиглэл тарж байгаа. Тэгэхээр Tx2 нийлээд Lorentz вектор байгаа тийм. Тэгэхээр энэ omega K2 нийлээд юу болно гэсэн үг? Аа, вектор гэхдээ вектор одоо ковектор ковектор болно гэсэн үг шүү дээ. Контроверент маягаар хувирж байгаа юмыг үржүүлээд ерөөсө хувирдгүй юм болно гэдэг чинь нөгөө үржүүлж байгаа юм нь ковариант байх хэрэгтэй байхгүй. Эсвэлгээрээ хувирдаг байх хэрэгтэй. Тэгэхээр омега одоо энэ вектор чинь омега хасах к гэсэн вектор болохоор ковектор байх хэрэгтэй. Мөн ковекторын байгуулагч метр хувирдаг байх хэрэгтэй. Тэгэхээр одоо энийг хасахыг нэмэх болгочгүй яа гэсэн үг. Энэ нь яаж болох гэсэн үг? Энэ хасах ка гэдэг нэмэх болгочгүй. Ингэвэл контрол болно гэсэн үг. Мөн харин ко вектор гэдэг чинь контролын хосмог факторуд нь байдаг юм байна. Ко вектор. Tx харин Tx нь өөрөө контроверент вектор шүү дээ. А тэр нь яг тэр нь бол биш. Зүгээр нэг ямар ч ковариант вектор контр вариант вектортой хослоод тэгээд юу гаргана шүү дээ. Зүгээр скалар гаргана шүү дээ. Тэр нь энэ юм. Тэгэхээр энэ бол зүгээр жирийн вектор метр хуурна гэсэн. Тэгэхээр шин омега К2-ыг нийлүүлээд энэ хоёр чинь нийлээд дөрвөн хэмжээстэй нэг юм болно гэсэн байна. Тэгэхээр трийг нь одоо чинь К мьюч гэдэг юм нэрлэх юм бол те энэ фаз гэдэг маань өөрөө юу болчихвол тэгэхээр дөрвөн хэмжээстэй долгионы тооны векторыг зүгээр юуны дөрвөн хэмжээстэй нэг хугацаа оруулсан тэр координатын векторыг скалар үржүүлээд тэгээ фаз гарч ийм гэсэн. Тэгэхээр шин энэ К мью гэдэг нь болохоор за мьюгийн дэш нь өргөчих юм бол яг вектор шиг хувраад байна тийм. Тэгэхээр энэ нөгөө түрүүний бид нарыг яриадсан юг жоохон баталгааж өгч юм даа. Одоо энэ дэр омега К2-ыг энэ хоёр нийлээд дөрвөн хэмжээстэй вектор шиг хувирна гэдэг чинь омега нь өөрөө дөрвөн хэмжээстэй векторын хугацааны байгуулагчийг хувирна гэсэн. К нь болохоор орон зайн байгуулагчийг хувирна гэсэн. Яг энэ Е Т2-тэй адилхан гэсэн үг тийм. Тэгэхээр одоо тэгээ цаашлах юм бол яг нэг планкийн томьёог оруулж ирээд эднийг хоорондоо юм харьцаа хоорондоо яг шууд пропорционал байна гэдэг нь хаа. Тэнгүүт энэ m гэдэг планк ордны тэгштэл орсон m гэдэг параметр нь яг энэ импульс масс энерги харьцаанд орж байгаа m гэдэг параметртэй пропорционал байна гэсэн үг тийм. Яг өөр нэгжээр хэмжигдсэн. Одоо энэ дээр бол нэг планкийн юу гаргаад ирэх гэж чинь h маш гэсэн гарч ирж шүү дээ. Тэгэхээр энийг шууд масс гэж хэлсэн. Масс гэдэг нь энэ байх. Энэ барай 50-ны масс л да. Тэгэхээр ямар нэг тийм массыг илэрхийлдэг байх юм цаана. 50-ны масс. Яг за тэгээд яг үүндээ бол одоо энэ бөөм нь энэ фин өөрөө ямар нэг бөөмийг илэрхийлж, бөөмийн орныг илэрхийлж явах юм бол энэ m нь тухайн бөөмийн масс гэдэг. Масс гэсэн. За одоо цааш нь гүр цааш нь жоох явуулаад юу яах вэ? А Кланг орныхоо тэгштгэлийн стесна шийдлийг авчихъя. Тэ? Сая түрүү бид нар тэр юун дээр нөгөө Нордстромын онол стесна шийдлийг авч үзсэн тийм ээ. Тэгэхэд юу ажилла? Яг Ньютоны онолтой адилхан гарч ирсэн. Адилхан тэгштэл гарч ирсэн. Одоо тэгвэл Кланг ордон дээр юу болох нь? Стесна шийдэл. За стесна шийдэл. За стесна шийдлээр чинь хугацааны уламжлалт тег гэсэн үг тийм яг энэтэй адилхан. А яг энэтэй адилхан. Тэгэхээр дөрвөлж юм нь хасах гурвалж юм болно гэсэн үг. Тэ? Стесна шийдлээр чинь энэ нь болохоор хасах лаплас фитэй адилхан гэсэн үг. Тэгэхээр энэ юунд юуныхаа Аклангорныхоо тэгшлийг бичих юм бол юмхэн m квадрат фи тэгсэн тэгшлийг болно тийм. Кланг орно гэж.
За одоо тэгвэл за ерөнхий тохиолдол бол энэ клан орнд тэгшлэн маань ингэнэ гэсэн үг шүү дээ. Энэ талд нь ямар нэг энэ орныг үүсгэдэг нэг юм байна гэсэн үг. Нойлийн орн. Яг одоо энэ Норстром он ч юм уу эсвэл Пасоми тэгшлэл ийм баруун гартал энэ орныг үүсгэдэг юм байсан шүү дээ. Ро гэх тээ. Цэлгийн нэгт үүсгэж байгаа. Энэ дээр болохоор тийм юм байна гэсэн үг. За тэгвэл нойл гэдэг нь утгаараа тийм үүсгэдэг юм цэник байхгүй газар энэ орны тэгшлэл ямар юу хангах ямар энэ орн маань өөрөө ямар тэгшлэл хангах нь вэ гэдэг юм. Энд тэгшлэр үүдэж байгаа. Тэгэхээр хэдүүлээ юуг авч үзье. Чи бас эм тэнцүү тэг үед цэгэн цэнгийн үүсэх орон бол ямар юм байдаг лээ. Нэг их бахан арта профессионал юм байдаг мөн. Одоо энэ зүгээр цэгэн цэнгийн юм эсвэл цэгэн масс үүсэх потенциал юм биш. Тэр одоо энтэй харьцуулаад эм тэг биш үед ямар байх вэ гэдэг үү. За тэгэхээр хэдүүлээ одоо би зүгээр шууд таагаад за таахуу гэх юм. За таач. Ерөнхий тохиолдолд болохоор хэдүүлээ фигээ ийм юм аар гэсэн. Е-гийн хасах ламда R. За ламда гэхэр чинь нөгөө нэг ламдатай альфа R хуваахын R. Им гэж таагаад тэгээд альфагаа авъя. Альфа нь юу вэ? Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ хэлбэрийг тийшээ орлуулна гэсэн үг. Тэгэхээр Laplace phi гэдгийг бодно гэсэн үг. Laplace phi-г бодвол за тэгээ энэ нь болохоор ийм юм байна. Зөвхөн R-аас хамаарсан функцийн Laplace-ын хэр юм байна. Зүгээр ийм том юм. Фигээс R-аар аваад R квадрат руу үржүүлээ. Дахиад R-аар аваад тэгээд R квадратад хуваана гэсэн үг тийм. За тэгэхээр юу болж байна? R хас 2. Аа жоохон бодъё. За эхлээд фигээс R-аар авъя. Тэгээд эндээс эхлээд чинь хасах alpha y-ийн хасах альфа R хасах нь Y-ийн хасах альфа R хуваах нь R квадрат гэсэн тийм. Одоо энийг R квадратаар үржүүлж гин гэж байна. Тэгэхээр чи энэ зөвхөн дээдлийнх нь юмнаас R-аар уламжлал авах гэсэн. Тэгэхээр энэ дотор эндээс одоо R гам гэсэн чинь. Тэгэхээр чи эхлээд үржүүрийн уламжлал байна тийм. Альфа квадрат болох нь Y-ийн хасах альфа R. Тэгээд хасах нь альфа Y-ийн хасах альфа R. Энэ R байхгүй. Одоо энэ R-аар нь авч байна. Тэр. Тэгээд одоо эндээс R авах гэсэн. Тэгэхээр чи нэмэх тэмдэгтэй. Альфа ийм болох нь тийм. Энэ хоёр хуваагдчих. Тэгээд R квадратад хуваана гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр Alpha квадрат Y-ийн хасах Alpha R хуваах нь R гэсэн үг тийм. Тэгэхээр эн чи өөрөө юу болж байна? Alpha квадратыг үржих нь phi болж байгаас энэ phi шүү дөрөв. Тэгээ одоо тэгшлэгээ бичвэл яах вэ? Хасах тэмдэгтээ ийм юм болно гэсэн үг. Энэ Laplace зөвхөн Laplace-ийг болох юм байна. Тэгэхээр хасах тэмдэгтээ Alpha квадрат phi нэмэх нь ийм квадрат phi тэгсэн нойл гэдгээс альфа нь m гэж орчих. Нөө, альфа нь m хас m гэж гарна. Гэхдээ энэ дээр юу яах юм бол хасах m гэдээ авчих юм бол за m-ийг нь эрг тохно байсан гэж үзэх юм бол энэ дээр өсдөг юм гарч учраас тэрийг нь тооцохгүй. Альфа гэж зүгээр m гэж орчих. Тэгэхээр одоо нөгөө Clang орны тэгшлийн стандарт шийдэл маань юу болох вэ? Тэгэхээр y-ийн хасах MR хуваах нь R гэсэн юм гэж. Тэгэхээр нөгөө юутайгаа нийцтэй байна тий. M нь 0 үед ийм гарах ёстой шүү дээ. Clang Gordon маань өөрөө зүгээр босоо болчихволч учраас. Тэгэхээр M нь тэгээс тэг биш үед ийм юм болдог. Тэгэхээр одоо энэ дээр хасах MR гэхээр чинь энэ графикийн зургийг юу ямар хөө юм болно гэсэн үг. Буурж байгаа юм байна тий. За тэгвэл тэрсээ тэргүй өмнө энэ нэг их хуваах нь R гэдэг чинь буурж байгаа юм байсан шүү дээ. Тэрнээс ямар ялгаа? Хаан.
Аа, хоёр цагаа борсд юм ээ, тий. Аа, тэгэхээр нэгийг хуваах нь аарч бас л тийм юм байгаа шүү дээ. Тэрнээс ялгаа нь юу вэ? Маш хурдтай буурна гэсэн үг. Аа, энэ exponential буурна гэдэг чинь ерөнхийдөө болвол за яг хоо ингээд нэгийг хуваах нь r гэдэг маань n гэж бодъё л ба тий. Нэгийг хуваах нь r гэдэг маань n гэж бодъё. Тэгэхээр энэ ерөнхийдөө энэ m гэдэг маань нэг юм юу гэж юм гэсэн үг. Аа нэг уртын одоо стандарт ч юм ааши. Тухайн бодлогын зөвхөн нэг уртыг өгж юм гэсэн тий. Уртыг хэмжих нэг юм. Тэр нь болохоор нэгийг хуваах нь m-ээр өгдөн гэсэн. Тэгэхээр нэгийг хуваах нь за энийг нэгийг хуваах нь m гэж л та. За энэ биш. Энд ч юм уу. Энд нэгийг хуваах нь m гэж бодъё. Тэгээ нэгийг хуваах нь r, нэгийг хуваах нь m-с баг үед энэ дээрх нь бол яг зөвхөн нэг жирийн нэг тоо байд. Нэг ч юм уу, хоёр ч юм уу гэдэж юм. Гайгүй тоо. Тэгэхээр тэр нь болохоор яг нэгийг хуваах нь энтэйг нэг их ялгаа байхгүй гэсэн үг. Одоо яаж хувьсж байгаа. Тэгээд r нь энэ нэгийг хуваах нь m-с нэлээ их болоод ирэнгүүт энэ бэлтгэл юм чинь баг бүх юм нэг нойл болгочих. Тэгэхээр энэ хоёрын ялгаа нь болохоор юм их юм болно гэсэн үг. А энэ хайд болохоор яг энэ таа ерөнхийдөө төстэй. Тэгэл эндээс жоохон цаашлаад ирэх юм бол бүр ингээд байхгүй болчихдаг юм юм. Энэ асах n r-ыг болох нь r гэсэн юм болохоор. Тэгэхээр энэс баг үйд болохоор гайгүй тийм. Энэс цаашаа болох юм бол ерөөсөө нойл болчихдаг. Тийм юм байна. Тэгэхээр энийг нь анх хин ашигласан гэдэг. Японы эрдэмтэн. За. Жишээ дотор жишээ олчих шиг болгоо тий. Жишээ. Аа. Нэгвэл цөмийн хүч гэж одоо термид мэдгэж байна. Цөмийн хүч болохоор чинь баахан протонууд, протон нейтронд ингэ байж байгаа шин тий. За, ийм хүн юм байж байгаа. Аа, тэгээ тэгсэн чинь эдгээр яадаг вэ гэхээр протонууд жоохон хол байгацаар яг цөм дотор биш л жоохон хол байгацаар хоорондоо түлхэлцээд цөм дотор ороод ирэнгүүт хоорондоо цөмийн хүчээр таталцаад байна. Тэгэхээр цөмийн хүч гэдэг нь болохоор иймэрхүү юм байна гэж бодож байгаа. Энэ улбар шар шиг. Жоохон бүр нэлээд ойртож ирсэн нэг мэдрэм. Тэгэхээр хол жоохон холдоод ирэх юм бол ерөөсөө нойл болчихдог тийм хүч. Тэгэхээр цөмийн хүчний радиус ойролцоогоор 10-ын хас 15 зэрэг метр орчим. Иймэрхүү болж иш хорондод ингээд яаж таталцаж эхлэв. Тэгэхээр эндээс бид нар юуг нь олж болох вэ гэхээр энийг ойролцоогоор юугаар энергиэр илэрхийлэх юм бол нэг ийм 10-ын хас 3 зэрэг нэв хасхна гэсэн юм болж байна. Энийг уруулчихлаар юу болох вэ гэхээр масс нь одоо эн чи одоо ингэж нэгсэн гэжтэй ийм харилцсан үйлчлэл байж байна. Ийм орон байна. Энэ орон цаанаа нэг бөөм таргалцаа. Тэр бөөмийнх нь масс нь m гэсэн тоо байж байгаа. Тэгэхээр энэ m гэсэн тоогоо одоо олж болж байгаа. Эндээс цаашгаа нойл болно гэх юм болов. Иймийг ойролцоогоор энэ радиусыг нь 3-аар бодчихно гэсэн үг. Тэ? Би зүгээр энэ болж штеп гэж. Аа. Уртыг секунд рүү шилжүүлж болно тий. Гэрлийн хурдаар. За секундээс цаашраа энерги рүү яаж шилжүүлэх вэ? Юу хэрэгтэй вэ? Аш хэрэгтэй. Аш байх юм бол аш C2 байхад эдгэр шиг бүгдээ хоорондоо ингэ хөрчиж байгаа. Тэгээ Планкийн тогтмол. Юу нэгэн одоо уртын шин дандаа ингэж яриад байгаа шүү дээ. Урт секунд энтер шиг юугаар эгэл бөөмийн физик дандаа ийм нэг жирэв шүү дээ. Бүх юм. Тийә. За тэгэхээр чи одоо масс гэж энийг дуурав гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи 1000 мэг орчим гэсэн. Би энэ дээр 10 хас 15 гэдэг нэг нөгөө энэ цөмийн хүчний радиусыг тавьсан. Аа хин Юкава, энэ кисүү нь Юкава л да. Юкава 1930 онд чи 36 7 онд чи. Аа ийм харилцаа үйлч
ийм бөөм байх юм бол мас нь ийм их үү. Масыг нь бол юкава 100 мэ гэж үлдсэн ба. Тэгэхээр энэ дээр арай өөр тоо тавьсан ба. Тэгээд 100 мэ юутай энерги 100 мэ гэсэн мастай тийм цэнэггүй бөөм байх ёстой гэдэг. Одоо энэ протон нейтронуудын хоорондын харилцан үйлчлэгийг зөөж байгаа. Одоо тэр өөрөөр хэлбэл цахилгаан соронзон дээр болохоор чинь фотон тэр харилцан үйлчлэгийг зөөгдөг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 0 байсан гэсэн үг шүү дээ. Энэ 0 нэг юм аа. А юун дээр болохоор мастай бөөм учраас тийм хол явж чадахгүй ийм юун харилцан үйлчлэгийн зай маш богинохан байсан гэсэн үг тийм. Тэгээд тэр яг тоого тавиад үзэхлээр 100 мэг орчим байх хэрэгтэй гэдэг. Тэгээд энийг нь яаж чад зүгэлт нь эхлээд мюон нэгдэд мюоныг энэ юкологийн бөөм байна гэж бодчихсон чинь биш болж таараад. Тэгээд сүүлд нь пион нэгдсэн. Тэгээд пион нь бол яг энэ юкологийн хилжсэн бөөм. 130 хэдэн мэг амаастай. Тийм бөөм. Бодош. Зүгээр хүчээр одоо юу гэдэг та одоо чинь вандервалсыг хүч гэж мэднэ үү те. Вандервалсыг хүч гэвэл потенциал нь юу гэдэг ямар юм байдаг лээ. Нэг хуваах нь арын 6 хасгна 12 жил үнгээ концент болчиход те. Ийм юм байдаг шлээ. Энд чинь болохоор зүгээр феноменологийн загвар болохгүй юу? Үзэг зүгээр л ийм байвал потенциал одоо атом молекулуудын хооронд хоёр молекулуудын хооронд молекулын хооронд ийм хүч ийм потенциал байх юм бол байвал яах вэ гэж бодоод үзэхээр нэг статистик физик хэрэглээд тэгэхээр ингээ хий шингэний их шинж чанартай таарат байдаг. Тэгэхээр чи энэ болоход яг энэ цаан энэ чинь харь яг юунаас үүсэж байгаа юм бэ гэж ярих юм бол одоо энэ иймэрхүү загвар хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Юковагийн одоо яг энэ цааны цаан жишээлбэл протон нейтроны хооронд нэг ийм байна гэж зүгээр хүчээр ингээ таарчих болох. За потенциал нь яг юм. А ойртохоор алга холдохоор алга болчихдог гэхээр чинь юу гэсэн үг вэ? Зүгээр ийм байж болох тийм зүгээр нэг ийм юм өөр тавьчих болно шүү. Маш хол. Маш хурдан буурдаг. А тэгээд дурын ямар л бол ямар юм тавьж болно. Гэхдээ энэ потенциал чинь өөрөө юунаас гарч ирэх вэ гэхээр ийм илүү тулгуур Klein-Gordon гэсэн тэгшлээс гарч иж байгаа. Тэрнээр л ялгаа. Тэгэхээр энэний цаана яг ийм бөөм байна гэх хэрэгсэн юм болж байгаа гэж хэлж байна. Зүгээр л ингэж яваад ирэх юм бол яах вэ? Тэгэхээр ийм потенциал явахаар таарж ийн гэж яваад байна. Тэр шиг цаана ийм бөөм байна. Бөөмийнх нь масс тэт энэ гэсэн тийм дүгнэлт гарч ирэхгүй шүү. Тэгвэл Юкавад гэсэн чинь ингэж яваад бөөмийнх нь массыг таагаад гэсэн чинь яг тэр сүүл нэгдсэн бөөм нь тэр таажсэн тоотой таарж байгаа масс нь хойрцоо. Гүйл телевизээс сонсож байгаа зүгээр. Тэгээ фотоны оронд фотон мастай байсан бол энэ харилцан үйлчлийн радиус нь бага байх тийм ээ. Тэгэхээр чин за макслын тэгштлээс арай хэлбэрхэн ийм скалер орны тэгштлийг тавьчих тавиад үзье гэж тэгэл хэлсэн. За одоо энэс жоохон цаашаа. Гэтэ бид нар чин энэ каунт он яриаг уучраас ингээд хязгаарлах бол хамаагүй яаж болох вэ? Хамаагүй бөөмийн масс энэ гэдээ яриад байгаа чинь болохгүй үстэй. Ийм долгионы тэгштэл шиг юм тавьчаад биччихэд тэгж ярихын тулд каунт орны онгоо ярих хэрэгтэй болж байна. Бид нар ч болохоор зөвхөн классик тохиолдолд нь ярьж байгаа болохоор. За, комплекс скал. Тэгээ бид нэр энэ ярьж байгаа нэг гол хэрэглээ нь каунт орны онд байгаа учраас яалтчгүй тэр бөөм маркс тэр ярихаас аргагүй болж байна. За хоёр скалер орон авч үзье. Тэр хоёр скалер орон авч үзвэл Лагранжан ямар шоу юм байна гэсэн үг. За нэг юм юм байна. За тийм мастэй гэж бодъё. Тийм ээ. 2-1 n квадрат, φ 1 квадрат. За одоо дээрэс нь нэмээд
F2-оос хамаарсан юм. За F2-оос бас яг адилхан хамаардаг ч болоо. Бас яг адилхан. Аа, Лагранжан бол зүгээр л нийлбэр. Хоёр скалорны нийлбэр. Аа, тэгээд энэ дээр яг нэг юм болохоор энэ масс нь хоорондоо адилхан гэж үзэж байна. Хоёр скал. Тийм үү? Масс нь адилхан байна. Аа, тэгээд эндээс тэгштгэлийн эндээс ямар тэгштгэл гарах вэ гэхлээр чинь нөгөө Лагранжийн тэгштгэл маань ийм юм болно шүү дээ. Мью аа, Лагранжи хуваахан Д. Тэгээд Фи1-ийн Фи1-с Фи1-с X мьюгээр уламжил авсан юм гэж тий. Энэгээр уламжил авна. Тэнцүү. Энэс Фи1-гээр авсан уламжил байна. Аа тэгээд Фи2-оор бас яг айдлах. Энэ хоёр чинь хоорондоо хамааралгүй хувьсж байгаа юм учраас Лагранжийн тэгштгэл гэвэл ерөөсөө хэдэн энэ Лагранжа маань өөрөөр хэдэн ширхэг орноос хамаарж байна. Тэр болгоно өөр юм гэсэн нэг юм тэгштгэлтэй болох гэсэн. Тэгэхээр одоо энэ дээр хоёрдугаар юунаас хамаарсан юм байж байгаа. За, ийм хоёр тэгштгэл гарч ирнэ. Тэгэхээр ингээд үзэх юм бол эндээс шууд тэгштгэлүүд нь ойлгомжтой байгаа зүгээр. Одоо жишээлбэл өөрөөр хэлбэл Лагранжанаас энэгээр уламжлал авах чинь энд юу авах вэ гэхээр ийм гарна гэсэн үг. Дээр нь юутэй? Ийм гарна гэсэн үг тийм. Бидний өмнө тооцоолсон шүү дээ. Яг энэ хэсгээс нь боломжтой. Энэ хэсэг эдгээр нь болохоор чинь энэ Фи1-ээс юу ч хамаарахгүй. Энээс хойшоо болохоор Фи1-ээс хамаарсан юм юу байхгүй гэсэн үг тийм. Тэгэхээр чинь юу ч нэг хоёр Лагранжаны ямар ч хамаагүй хоёр Лагранжан байвал тэр хоёрыг хооронд нь нэмчих юм болоод юу авах вэ гэхээр тэр одоо нөгөө Фи1, Фи2 гэсэн орнууд нь бие бинийгээ харахгүй гэсэн. Яруусо хий үзэл чи юу ч мэдэхгүй зүгээр өөрийнхөө юмыг хуваа бодлого бодоод идэх шиг тийм зүгээр Фи1-ээс хамаарсан нэг тэгштгэл Фи2 гэсэн нэг тэгштгэл тэр хоёрын хооронд ямарч холбоо байхгүй. Тэгэхээр тэр хоёрын хооронд харилцан үйлчлэл нэмж өгье гэвэл энэ дээр ямар нэг юм нэмэх хэрэгтэй. Одоо энэ дээр одоо юу гэдгийг Фи1, Фи2-оос чиг Фи1, Фи2-ыг үржүүлж байдаг юм лээ. Иймэрхүү нэмчих юм бол яг энэ тэгштгэл дотор чинь энэ тэгштгэлийн баруун гар талын жишээлбэл Фи1, Фи2-оос хоёулангаас нь хамаарсан юм болоод эмний баруун гар нь бас хоёулангаас нь хамаарсан юм болдог ч юм уу тийм. Тэгэхээр чинь юу болох вэ гэхээр Фи1, Фи2 гэсэн хоёр орон байж гэн. Хоёр скалар орон байна тийм. Нэгийг нь улаан, нэгийг нь цэнхэрч гэдэг юм хоёр юм байлаа гэж бодох чинь. Тэнгүүт за орно ингэж төсөөлж болно шүү дээ. Хоёр юмны холц химийн хоёр бодисын холц ч юм уу тийм байна. Тэнгүүт баруун гар тал нь одоо жишээлбэл энэ дээр ямар нэг юм чинь Фи1-ээс чамаардаг, Фи2-оос чамаардаг юм байх юм бол юу бол юу гэсэн үг вэ гэхээр Фи1 гэсэн орныгоо орн нь өөрөө өөрийгөө үүсгэж болно. Бас Фи2-оос хамаарч үүсч болно эсвэл устж болно гэсэн. Тэгэхээр тэр хоёрын харилцан үйлчлэлийг энэ тэгшлэр илэрхийлж байна. Үйлчлэл илэрхийлсэн тэгшлэр гарч ирнэ гэсэн. За тэгэхээр гэхдээ хэдүүлэн зүгээр энийг нь болоод харилцан үйлчлэл байвал нэмэн. Гэхдээ нэмэхгүй байвал зүгээр ийм их юм болчих юм ч тэг. Тэгэхээр энэ хоёрыг ингээд зүгээр авч үсэх юм бол ингээд өсөж болно. За Фи1 гээд энэ хоёрыг хоёр скандар орон нийлсэн нэг юм октогу байдаг гэж төсөөлнө. Фи1, Фи2 гэсэн. Тэгээ дээшгээ Фи2-тэй, хажуу шиг Фи1-тэй. Тэгэх юм бол одоо жишээлбэл энэ хоёр орны ямар нэг Фи1 нь ийм утгатай, Фи2 нь тийм утгатай гэд октогын цэг дээр жишээлбэл энэ X нь шиг, T нь шиг байгаа штэ. Нэг цэг дээр цэг болгон дээр Фи1, Фи2 гэсэн утга байгаа штэ. Орон гэдэг чинь тэгээ. Тэгэхээр нэг цэг дээр ингээд аваад үзвэл энэ дотор нь ийм октогоо байх гэсэн хоёр хэмжээстэй. Мөн үү. Тэгэхээр тэр хоёр хэмжээстэй октогоо энэ цэг дээр шилбэл Фи1, Фи2 гэсэн орон байлаа гэхэд энэ нь болохоор тэр дотоод октогоо дотроо ийм цэгээр төлөөлөгдөн гэсэн. Ийм цэгээр явж. Тэгэхээр энийг нь болохоор бид нэр дотоод октогоо гэж ярьж байгаа. Энэ дотоод октогоо гэдэг нь бидний мэддэг зүгээр одоо энэ орон зай цаг хугацаа мөхлөө биш шүү дээ. Зүгээр одоо энэ хоёр тоор Фи1, Фи2 гэдэг ингээд бол цахилгаан орны хэмжигд гарч ирдэг юм уу. Тим тоонуудыг авчаа зүгээр цуглуулаад тэгээд хийсүр юм октогоо дотоод октогоо гэж ярьж байна. За тэгэхээр одоо хэдүүлээ энэ хоёрхан юм байгаа болохоор энийг вектор гэж үздэний оронд комплекс тоогоор илэрхийлэл өгөх тохиромжтой байна. Тэгэхээр энэ дэшиг Фи2 биш, А Фи2 гэсэн юм аваад
авах юм бол энд юу болох вэ? Т гэдэг нь бол зүгээр энэ хоёрын нийлбэр болчих юм уу? Тэр фи гэдэг юм комплекс таах юм бол энэ хоёр орны хоёрын зэрэг гэж хэлж чадах тийм юу болчих. За тэгэхээр фи гэдэг комплекс топ орн байна гэж үзэх юм бол Лагранжаныг нь одоо яаж ядаж одоо тэнд яг харьцан үйлчил байж магадгүй л дээ. Гэтэ эхний хэсгийг нь шууд энэ фигэр илэрхийлж болох уу? Та нар яаж илэрхийлэх вэ? Фигэр илэрхийлэх юм. Аха, тэгээд нийлүүлэлт бичвэл яг юу вэ? Жишээлбэл энэ массын гишүүдийг авч үзье л да. Энэ хоёрыг нийлүүлээд. Юу вэ? Фи нэгийн квадрат нэмэх нь фи хоёрын квадратын комплекс хэлбэрээр яаж бичих вэ? Зөвхөн фигэр. Тэгээд хасах байгаад л зүгээр яг энэ гишүүнийг зөвхөн авч үзье. Фи отто фи гэж бичих болно. Эсвэл ийм хөө юм тий. Ингэж бичих болно. Эсвэл фи би фи зурагтайгаар бичиж. Комплекс хосмог. Одоо энэ доор нь байж байгаа юм гэж тийм ээ. Фи хосмог. Фи дээр зурагтай. Тэгвэл нөгөө хэдийг нь бас бичих болох тийг бичих болохоор байна. Энийг энэ хоёрыг нийлүүлээд за. Фигэс авсан уламжлал. Фигэс уламжлал авсан модуль гэж бодож байна уу? Иймэрхүү юм уу? Энэ дөр хоёр юм харилцаж үзчихсэж байна уу? Фигийн өөрийнх нь фи нэг фи хоёр гэсэн юм байна. Энэ одоо комплекс юм хоёр хэмжээстэй. Дээрээс нь мью гэсэн бас юм гэсэн ууш та. Нойлос 3 руу гүйж байгаа. Тэгэхээр энэ дөр болохоос чинь мьюгээр нь нийлбэр авчиад байгаа шүү дээ, тэ? Тэгэхээр тэр хоёрын хоорондоо харилцаж үзчихсэн гэсэн үг. Тэгэхээр яаж харилцаж үзчихэж байна? За зүгээр ганцхан юуг нь аваад үзэл та. Одоо жишээлбэл энэ дотор чинь энэ нийлбэр дотор юу байгаа? Фи нойл финик синоль финик гэсэн нэг юм байж байгаа шүү дээ. Нэмэх нь финоль гинэ. Диноль фи 2. Диноль фи 2 гэж байна. Мөн нөгөөдөлтөө нийлүүлчих юм бол. Тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд энэ хоёр нийлээд ямар юм болохоор вэ? Одоо тэгээд энэ дээр нь 0 доор нь 0 гэдэг чинь хамаагүй болно мөн. Ягаад гэвэл 0 0 дэш нь доош нь болгоход тэмдэг нь өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэгэхээр энэ нойлыг энд тавьж болно гэсэн. Тэгэхээр юу болж байна? D нойл фи нэгийн квадрат нэмэх нь D нойл фи хоёрын квадрат тэнцүү. Одоо яг дээдлийн тоноо шиг болчих жив. Тэгэхээр энийг ингэж үтж болох юм. D нойл фи гэдэрэг зурастаа. Тэ? Дээрэ зурастаа энэ уламжлал ахуй ялаа гарахгүй шүү. За одоо тэгвэл дахиад дараагийнх нь нэг юг авч үзье. Нэгтэй юм байвал яах вэ? Нэгтэй юм байвал яах вэ? Одоо энэ нэгийг доош нь буулгавал юу болох вэ? Хас тэмдэгтэй болчихно. Тэгэхээр хас тэмдэгтэй тэгэл энэ бүх юм адилхан тий? Хас тэмдэгтэй ийм юм болно гэсэн үг. Тэнийг тэнийгийн квадрат нэмэх нь абш хасах нь тэнийг фи хоёрын квадрат тийм тэнцүү. Одоо энийг ингэж үсчих болно. За энэ маань хасах тэмдэгтээ юуны өмнө тэнийг фи нэгийн ийм юмны тэнийг фикс ийм юмны квадрат бол тийм юуны өмнө тэнтигийн нийцтэйгээр бичгийн тулд одоо бид нэр яах гэдэг нь ихлээр ингэж өчих гэж байна. Хасах тэмдэгтээ d нэг фи тэгээд d нэг фигийн ийм юм гэж бичих болно тийм үү? Мөн үү?
Гэхдээ энэ чинь болохоор ямарч комплекс юмтай холбоогүй юм байгаа учраас фигэн дээрээ зураастайгаас x-ээр асуух юм шигтэй адилхан юм. А одоо энэ нэгийг нь дээш нь гаргавал яах вэ? Хасах нь алга болчихно тийм. Ийм болчихно. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхлээр одоо энэ чинтэй чинь тэмдэг нэг адилхан болчихлоо шүү дээ. Шууд нэмж болохоор болчихлоо. Тэгэхээр юу болчих вэ гэхлээр dmu phoenix dmu phoenix нэмхэн dmu phi 2 dmu phi 2 хинцүү хасах тэмдгийг тооцох шаардлага байхгүй зүгээр ийм болчихлоо. Ийм. За. Тэгэхээр одоо Lagrange маань HCHC болчихоо гэхээр энэ одоо уламжлалтай гишүүн буюу энийг одоо кинетик гишүүн гэж ярина тийм ээ. Кинетик гишүүн. Кинетик гишүүнний болчихоо тэр 2:1 dmu phi dmu phi дээрээ зураастай хасах нь одоо потенциал одоо массын гишүүн болохоор m квадрат phi ийм болчихно. Тэгэхээр энэ дөрвөн юм чинь дөрвөлөө нийлээд зүгээр ийм богинохноор бичиж болохоор ийм болчихлоо. За тэгээд өөр юм байвал яг ард нь бичих юм. Өөр арилжуулчдын гишүүн төр байх юм бол ардт нь бичих юм гэсэн. За тэгээд энэ дээр бас ийм гарчгаа тийм ээ. Тэгштгэлээ Клайнгорныхоо тэгштгэлийг энэ хоёрын хувьд бас бичиж болно. Тийм бол энэ ч угаасаа шууд тэр ардтад өөр гишүүн байхгүй байвал энэ ч зүгээр л ийм юм өгөө тийм ээ. Ийм тэгшлүү биш үү? Энэ болохоор яг фи 2-ийн хувьд кланг орно тэгшлүү. Тийм ээ. Тэр нэг лагранжаас зүгээр юм хоёр юм хооронд ямарч хамааралгүй хоёр орон ингэж зүгээр тагчгаад юм болж. Тэгэхээр одоо энийг эндээс бид нар энийг нь аяар үржүүлээд энэ дээр нэмчих юм бол юу болох вэ? Юу болох вэ гэхээр комплекс одоо фи гэсэн юмны фи гэсэн комплекс орны хувьд кланг орны тэгшлээ орчирч байна. За тэгээд цаашлах юм бол хэвлээ ингэж бодъё. Энэ фиг одоо нэг юу шиг ан комплекс утгатай юм болж байна. Тэгэхээр чи нэг Шрёдингерийн тэгшлэл гардаг долгионы функцтэй төстэй юм байна гэсэн. Шрёдингерийн тэгшлэл чи одоо квант механик фи гэдэг нэг юм байдаг шүү дээ. Тэр нь болохоор тэр нэг комплекс утга авдаг тийм орон шиг юм байна шүү дээ. Тэгээд тэр нь болохоор яадаг вэ гэхээр зөвхөн энэ фигийн модул гэсэн юм л физик утгатай байдаг мөн үү? Энэ яг энэ одоо фаз энэ хэдэн градусаар ингэж эргэсэн байна гэдэг нь ерөөсөн хамаа байхгүй. Энэ дээр одоо энийг одоо альфа гэх юм үү? Тийм болов. Яг харьцангуй фаз болохоор юу та? Харьцангуй фаз нь физик утгатай гэсэн мөртлөө зүгээр одоо жишээлбэл фи гэдэг нэг юм орон байж байгаа гэхэд энийг юм глобал жишээлбэл эгийн i ламда фикс юм байсныг нь урд нь эгийн i ламда гэдэг энэ ламда гэдэг нь болохоор за ламдагийн томоор бичиж зүгээр нэг юм тогтмол тоо тий энийгээр үржүүлэх юм бол юу яах вэ энэ фигийн илэрхийлж байгаа тэр физик физик төлөв нь өөрчлөгдөхгүй тийм ээ. Яг одоо юу шиг цахилгаан сорон зам жишээлбэл нөгөө юу гэдэг вэ гэжтэй. Потенциал, вектор потенциал гэдэг байдаг. Тэгэхээр вектор потенциалыг нь жоохон өөрч зүгээр потенциал гэж бодъё л да. Потенциал дээр нэг тоо нэмээд тэгээд цахилгаан орныг нь олох та градиентийг нь олж олддог штэй. Тэгэхээр нэг потенциал дээр тоо нэмлээ гэвэл тэр юу нэрс өөрчлөлт. Яг тэрэн шиг энэ шир долион функц байдаг. Долион функцийн нэг фазаар үржүүлэхэд тэр нь өөрчлөлт. Тэр физик төлөв нь өөрчлөгдөхгүй. Тэгэхээр
нэг эднэр болохоор бүгдээрээ нэг төлөвийг илэрхийлж байгаа гэж ярьдаг тийм ээ. Аа өөрөөр бас яадгүй, өөрөөр бас яадгүй гэхэлээ энэ энийг нь одоо юу гэдэг юм. Аа за за энийг авчих. За тэгээд одоо энэ нэг төстэй тийм орон байгаа гэж бодъё. Энэ гэхдээ заавал Шрёдингерийн тэр долгионы функц байх аргагүй. Ийм нэг комплекс орон байж гэн. Тэгээд тэр комплекс орных нь ийм глобал фаз нь физик төлөвт нөлөөлдөггүй гэж бодъё л доо. А тэрнээс гадна ингэж бодъё. Юу болгон дээр одоо октргийн одоо энэ чинь нэг октргийн нэг цэг дээр ийм байгаа штэ тий. Одоо XT гэж. А октргийн цэг болгон дээр финик фи 2 гэсэн юм байж гэнэ. Бид нар ямар нэг тийм комплекс орон байдаг. Гэхдээ тэрний аль чиглэл нь финик юм бэ? Аль чиглэл нь фи 2 юм бэ гэдгийг мэддэггүй гэж бод. Анханасаа мэдхгүй. Тэгэх юм бол яг хаах гэхэл бид нар зөвхөн анханасаа санаанаасаа ямар ч байсан нэг юм финик фи 2 гэсэн юм координат оруулчих. Тийм нэг тоонод гаргаж гаргаад ирнэ. Тэнгүүтээ тэрэн дотроо ингээд ярина тийм ээ. Тэгэхэр чинь юу болох вэ гэхэл энэ дотор нь юу яаж гэнэ гэсэн. Энэ дотор нь за энд нэг цэг байна, нэгдүгээр цэг байна, энд нэг хоёрдугаар цэг гэсэн юм байж тээ. Нэгдүгээр цэг дээр нэг юм координат нөгөө дотоод октргой дотор нь финик фи 2 гэсэн юм оруулчлаа. Хоёрдугаар цэг дээр бас финик фи 2 гэсэн юм оруулчлаа. Тэнгүүт энэ хоёрын хоорондын гэсэн тэгэд оруулсан байхад энэ хоёрын хооронд ямар ч холбоо байхгүй болж. Энэ хоёрын хооронд. Одоо өөрөөр хэлбэл энэ дээр жишээлбэл ингэж бодъё л даа. За улаан ногоонч гэх юм уу? Хоёр юм химийн бодисыг холж байгаа. Нэг нь улаан, нөгөөх нь ногоон. Тэнгүүд энэ дээр за улаан ногоон гэдэг улаан нь болохоор фи улааны хэмжээ нь фи 1 ногооны хэмжээ нь фи 2 тийм. Тэгэхээр өөр нэг газар юм уу бас улаан ногоон. Гэхдээ тэнд одоо ингэж бод. Энд байгаа хүмүүс энэ дээр бид нар байж байгаа. Тэнд болохоор өөр нэг хүмүүс байж байгаа. Тэдний улаан ногоон гэдэг юм нь биднийхтэй заавал таарах алдаггүй. Тэдний одоо улаан ногоон гэсэн ойлголт нь шал өөр өнгө байж магадгүй. Тэгээд тэр өнгө тэр ойлголтоор аваачаад фи 1 фи 2 гэсэн бас нэг юм байг болсон. Тэгэл ингэ явж байгаа. Тэгэх юм бол юу болох вэ гэхэлэр ийм болж хамаар болж таарч байгаа юм даа. Энэ ламда гэдэг фаз нь болохоор заавал юу байх? Заавал оо глобал биш. Ийм юм болж байна. Фиг Е-ийн I ламда гэд энэ нь одоо X-с хамаардаг, T-гээс хамаардаг ийм юм аар үзүүлэхэд физик төлөв нь өөрчлөгдөв. Тим юм авч үзэх хэрэгтэй болж байна. Мөн үү. Одоо энэ ламда гэдэг нь ерөнхийдөө тэгвэл цэг болгон дээр би инфиник фи 2-ыг яаж бол яаж энэ тэнхлийг сонгох эрх чөлөөтэй гэдгийг илэрхийлж байгаа тийм юу багхгүй энэ ламда гэдэг. Энэ одоо ламда гэсэн фаз тий. Тэгэхээр фикси нэг ийм ламда гэсэн фазаар ямар ч хамаагүй x-тэйгээс хамаарсан фазаар үржүүлэхэд дахиад нэг ийм фиксэн орон гарна штэ. Тэгээ энэ хоёр орон хоорондоо ямар ч ялгаагүй гэж үзэж байна. Энэ хоёр орон хоорондоо за хэрвээ тэгж бодох юм бол хамаарч байгаагийн учир нь болохоор би яг энэ финик гэсэн чиглэл маань энд би нэг финик гэсэн чиглэл сонгож авлаа. Энийг хажуу талд нь өөр нэг финик гэсэн чиглэл сонгож авлаа. Тэр хоёр хоорондоо хамааралгүй байхгүй. Тэр хоёр яг хоорондоо яаж тэр хоёрыг адилхан гэж үзэх вэ гэдэг нь тодорхойгүй байна гэсэн. X-тэй байхгүй зүгээр ламба байсан бол хамааралтай болсон ч гэх юм хаашаа. Одоо энэ чинь болохоор энэний тухайн тохиолдол шүү дээ. Том ламба гэдэг зүгээр энэ жижиг ламдагаа x-тэйгээс хамааралгүй тогтмол сонгоод авчвал том ламда гарна шүү дээ. Тэгэхээр ийм ингэх юм бол хэрвээ x-тэйгээс хамаардаг иймэр үржүүлэх юм бол шал өөр төлөв болчихно гэж үзэх юм бол тэр хоёрын хооронд хамаардаг болчих гэсэн. Ямар нэг байдлаар тэр ингэнэ гэсэн үг шүү дээ. Одоо энэ том ламдагаар бүх юмыг үржүүлээд байна гэдэг чинь энд нэг ийм тэнхлэг байж байна тийм ээ. Тэгвэл өөр нэг цэг дээр нэгдүгээр цэг дээр юм байна. Хоёрдугаар цэг дээр нэг юм тэнхлэг байж байна. Финик фи 2-ыг сонгоод авцсан. Том ламдагаар үржүүлнэ гэдэг чинь энд болгоны бүгдийг нь яг нэг юм өнцгөр эргүүлэх гэсэн үг байна. Одоо шил энийг ийм болгоод энийг нь бас ийм болгоод тэгээ энд байгаа өнцгүүд нь яг адилхан том ламда. Тэгээ бүгдээрээ зэрэг юм гэж хэлдэг. Тэгэхээр чинь юу яаж гэнэ гэсэн үг шүү дээ. Бүгдэнд нь нэг юм яг
яг хажууд шиг чиглэл гэж юу вэ гэдэг нь мэддэхгүй ч гэсэн бүгдээрээ ижилхэн гэдэг нь мэддэж байгаа гэсэн том ламба гэдэг чинь. А ийм x-тэйгээс хамаагүй хамаарна гэхээр бүр тэр энэ хоёрын хооронд ч ямар ч холбоо байхгүй гэж. Энд хажууд шиг чиглэл авсан бол энэ чад өөр чиглэл өөрч гэж хэлж арга байх. Зүгээр л ерөөс яг өөр гэдэг нь мэддэхгүй учраас тэ энэ зүгээр нэг чиглэл авна. Тэгэл энэ хоёрыг адилхан гэж би үзчих юм бол хинч талтай марах чадахгүй гэсэн. Тэгээ хамаагүй чи ер нь бол ингэж үзчих. Ингэж болох юм байл л да. Ингэж би энэ дээр нэг чиглэлийг хажуу тийш чиглэл гэж аваад шууд улаан өнгөч юм гэж аваад энд бас нэг өөр нэг чиглэлийг тэгж аваад ингээд ямар ч хамааралгүй зүгээр ингээд дураараа нэг юм хийчихэд тэр нь болохоор өөр нэг хүний айгүй яад ямар нэг байдлаар тэр хүн одоо би нэг шалтгаантай гэж бодоод нэг юм айгүй өсөхтэй юм сонгосон гэж бодоход тэр хоёр хоорондоо тэгш хэрэгтэй гэсэн үг. Тэр хоёрыг аль нь зөв бэ гэж хэлэхээр байгаа хэрэг л арга байхгүй. Тэг. За энэ дээр жоохон явж ил илүү юу гарч ирж магадгүй. За тэгэхээр одоо хэдүүлээ. Нөгөө загранжан дээр юу болох нь вэ гэдэг юм. Энэ за комплекс орныг аваачаад ийм юмар үржүүлчихэ тэ. Фазыг нь үржүүлээд энэ ламда нь одоо янз бүрийн юмнаас хамаар x t-гээс хамаардаг юм байна. Тэгэхээр лагранжан дотор орсон гишүүд юу болох нь вэ? За ямар ч байсан фигийн дээрэ зураас нь юу болох вэ? А ийм болов тэ. А тэгэхээр чин за ийм болно. А тэгэхээр чин энэ гишүүн зүгээр нөгөө массын гишүүн маань зүгээр гэсэн үг. Тэг энэ инвариант. Массын гишүүн зүгээр. За урд талын гишүүнийг харъя одоо. Тэгэхээр энийг энийгэ фи штрих гэж шин фи энийг. А тэгэхээр энэ чинь одоо ингэж нөгөө миний төрөний ярьсанаар бол энэ нь болохоор миний сонголт те. Энэ болохоор өөр нэг хүний сонголт гэсэн үг шүү дээ. Фи штрих нь. Тэ. Тэгэхээр энэ хоёрын хооронд энэ тэнгууд өөр хүн тэрийг нөгөө юугаар сонгочоод лагранжана бичгэд миний бичсэн лагранжанаас ямар ялгаатай байх нь вэ гэдгийг харах гэж байна. За тэгэхээр юуны өмнө энэ уламжлалыг бодох хэрэгтэй тийм ээ. Энэ уламжлалыг бодох юм бол эндээс л уламжлал гэсэн үг. I ийгэн I ламда. Тэгээд ламдаас дэмигээр авсан уламжлал. Тэгээд фи мөнхн ийгэн I ламда. New fix гэсэн юм гарна. За тэгээ энийг Y-гийн I lambda-г урд нь гаргачих юм бол D mu нэмхэн I D mu lambda ийм бол. Тэгэхээр за тэгэхээр дээр зураастай нь юу болох вэ? Энэ нь болохоор тэг хасхын гэхдээ энэ дээр хасхын гэхдээ байгаа шүү дээ. А хоёр янзар болж болно л та эндээс уламжлал авч болно. Эсвэл эндээс шууд авах юм тий. За хайр за харъя. А хасхын ба харъя гэсэн чинь дээр би шууд очицсан байна. Тэгээ мью хасхын i мью ламда фикс юм. Энд дээр юу байгааг ойлгож байгаа. Энд дээр мьюгээр энэ x мьюгээр уламжлал авах гэсэн. Тэгээд энэ болохоор зүгээр үржихгүй л гэж шүү дээ. Энэ ламдагаас уламжлал авсан нэг функц байж байгаа шүү. Тэр функцээр энэ фиг үржүүлэн гэсэн. Тэгэхээр нөгөөтг нь юм болчлоо. За тэгээ энэ хоёрыг үржүүлэхлээр юу болох вэ? Нөгөө нэг энэ штрихтэй хүн яах вэ гэхээр энэ координат систем солиж байгаа талаас ажиллах байхгүй тийм. Дотоод координат, дотоод талд нь байгаа ямиг энэ координат системээс олоод байгаа юм шиг. За тэгэхээр тэр штрихтэй хүн болохлоор энэ кинетик лагранжаныхаа кинетик гишүүнийг ингээд бодох юм бол яах вэ? За энэ өмнө талын юм арилж гээ. Тэгээд тэм юу нэмэх нь i lambda phi хасхын i дэм юу lambda ийм болчихсон. Тэгэхээр яг хадгалагдахгүй байх юм байна мөн үү?
Араа өөр болчихлоо. Энийг одоо юутай харьцуулж үзэх үү? Энтэй харьцуулж үзэх гэж байна шүү дээ. Тэгсэн чинь урд талд нь энэ D гэсэн юм нь өөрчлөгдсөн, өөрчлөгдөж гарч ирээд байна. Хэрвээ одоо энэ тэгж тэр дотоод координатыг сольсноо, тэр дотоод координатыг сольно гэдэг нь юу гэдэг вэ? Ямар хувирах гэдэг вэ? Одоо фигэс фиштрих болж байгаа хувирахтыг. Энийг болоход гейж трансформашн гэдэг шиг юм байхгүй. Гейж буюу тохиргуулахын хувирахт гэмүү, тохиргооны хувирахт гэх юм уу, тийм. Тэгэхээр энэ гейж хувирахтанд инвариант байдаг тийм лагранжан байгуулыг гэвэл, өөрөөр хэлбэл энэ гейж хувирахт нөгөө ор нөгөө бидний байгуулагч онгол маань өөрөө гейж хувирахт гейж хувирахт инвариант байдаг тийм онд байгуулыг гэвэл яг хөөс тэр байгуулыг гэсэн чинь энд дээр нэг юм өөрчлөгдсөн юм гарч ирээд байна тийм. Тэгэхээр за одоо тэрийг жоохон байж. Ерөнхийдөө бол ийм их юм болох байлаа. Одоо энд байгаа энийг аваачаад өөр нэг юм дифференциал оператор болгох. Том дэйтэ ийм юм байна гэдэг. Энд доороо юм. Тэгээд том дэйтэ юм болохоор өмнө нь ийм байсан. Өмнө нь зөвхөн ийм байсан. Өмнө нь. Тэгээд дараа нь ийм болсон. Одоо энэ бол том дэйтэ штрихтэй гэсэн үг. Штрихтэй нэ. Тэгэхээр нөгөө гейж хувирхалтанд зөвхөн фи гэдэг одоо манай орон мод төдийгөө өмнө тавьж байгаа энэ дифференциал оператор бас хувирна гэсэн. Тэгжиж яадаг юм. Тэгжиж гейж хувирхалтанд инвариант байдаг тийм онд байгуулна гэсэн үг тийм. Гейж инвариант. Тэгэхээр одоо энэ дээр бас нэг өөр нэг одоо шинэ юм гарч ирж байгаа нь юу гэхэлээ. Зөвхөн энэ фи биш. Одоо нөгөө дифференциал оператор маань яаж ямар болчоод байгаа вэ гэдгийг бүртгэж авдаг нэг юм хэрэгтэй шүү дээ. Нэг ховсгч шиг юм. Тэгэхээр чинь шинээр автоматар шинэ орон гарч ирж байгаа юм гэсэн. Зөвхөн фи биш, өөр нэг орон. Одоо энэ дифференциал оператор маань яаж өөрчлөгдөж байгаа билээ гэдгийг ингээд бүртгэж аваад байгаа. Тийм орон байх хэрэгтэй гэсэн үг байна. Тэгэхээр зөвхөн фи гэсэн юмар ингээд ийм орон байгуулах, одоо ийм онол байгуулах боломжгүй болчихо. Тэгэхээр шинэ орон хэрэгтэй. Тэгээ дифференциал ч юм уу эсвэл ямар нэг байдлаар энийг бүртгэж авдаг орон. Энийг яг ямар байгаад вэ? За цагт болчих. 34. За тэгэхээр хэдүүлээ. Максвеллийн одоо вектор орн руу оръё. Энэ хариу жоохон байж л гарч ирнэ. Вектор буюу максвеллийн орн. За максвелл дээр бид нар ингээд нэг юм хүм бичсэн байгаа юм уу? Гэтэ одоо ингээд яах юм бол максвеллийн тэгшлэгээр чинь а гэсэн вектор потенциалаар илэрхийлэгдэг юм байгаа шүү дээ. Ийм юм байж байгаа. Тэгээд энэ а нь өөрө физик утга байхгүй гэж байна шүү дээ. Тэгэхээр зөвхөн энэ физик утгатай. Тэгэхээр физик утгатай энэудаар лагранжан байгуулыг гэх юм бол энэ хамгийн хэлбэрхэн юм болж байгаа. Энэс цаашгаа байна гэж байхгүй. Тэгэхээр энэ бол хамгийн түрүүний авч үзэх болох тийм хэлбэр бол лагранжаны хэлбэр. Тэгэхээр за ийм лагранжантай байвал тэгшлэг нь юу болох юм бэ гэдэг үү те. Тэгэхээр гэхдээ юу болох вэ гэхлээр одоо энэ А-гаараа энэ А гэдэг маань одоо нөгөө энэ орны үндсэн ховсгч гэсэн үг. Тэгэхээр чинь μ 0-оос 3 хүртэл явна гэхээр чинь дөрвөн ширхэг байгуулагч байна гэсэн. Тэгэхээр дөрвөн ширхэг скадер орн шигээр нөгөө лагранжийнхаа тэгшлийг бичихтэй зүгээр л дөрвөн удаа бич. Одоо энэ байгуулагч болгоноор нь уламжлал аваад биччихнэ гэсэн. Тэгэхээр ийм их юм болно гэсэн. μ лагранжанаас за а ламба гэж хөө ламба мью тэнцүү лагранжанаас а ламбагаар авсан. Тэгээд ламба 0 1 2 3 гэж. Тэгэхээр энэ дээр бол дөрвөн тэгшлэг гарч ирсэн гэсэн үг. Яг л одоо
дөрвөн шиг нөгөө финик фи 2 гэж байсан шүү дээ. Тэрэн шиг А0 А1 А2 А3 гэж байна. Тэгэхэд энэ дэр юм биш. За энэ бол шууд 0 тийм ээ. Ягаад гэвэл эдгэн чинь цаагаараа болвол зөвхөн ийм дифференциал уламжлалуудаар гарч одоо энийг ингэж үчих юм бол энэ чинь юу вэ? New тасал мью хасхан А мью тасал мью баггүй. Тэгэхээр энэ тасалтай юмудаас их хамаарж байгаа учраас агаар өөрөөр агаар өөрөөр нь асуу уламжлал 0. Тэгэхээр одоо зөвхөн энийг бодох хэрэгтэй гэсэн үг. Энэ уламжлалыг бодох хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр юу болох вэ? А ламда мью гэж бичсэн юм. За ламда сигма гэдэг. Аа ягаад гэвэл нөгөө юун дотор нь юм баахан мью орцсон байгаа учраас. За а энэ лагранжны араа жоохон лагранжны бас араа өөрөөр бичиё. Яаж бичих вэ гэхэлэр мью штрих мью, мью штрих мью. Тэгээд а мью хасхан а мью а эдэн штрихтэй. Тэгээд энэ штрихгүй. Ийм. Тэгээд одоо энэ дэс энэ дээр авах. Айгу амархан байна. Зүгээр квадратлаг юм. Энэ агаас энэ уламжлалаас хамаарсан квадратлаг илэрхийлвэ шүү дээ. Тэгэхээр энэ дэс одоо ламда сигма гэсэн юм аа гэсэн үг тийм. За тэгэхээр энэ дээр юу болох вэ гэхээр ийм байж байгаа. Тэгээд энэ дотроос нь болохоор чинь эдгээр зүгээр баахан дельтанууд болно гэсэн үг. Энэ чинь өөрөө байж байгаа а гэсэн юм. Тэгэхээр ч одоо жишээлбэл энэ дээр ламда сигмагаар авах нь чинь эхний эндээс ламда сигмагаар авахсаар дельта ламда ню штрих тэгээд дельта сигма ню штрих болно. За эндээс авахлаар яах вэ? Дельта мью штрих нь ламдатай таарх хэвээр тийм үү? Таарх болов нойл. А мью штрих нь болохоор сигматай таарх хэвээр. Ийм бол. Үржүүрээ уламж. Тэгэхээр энэ ардлын юм бол одоо дэрчгэрээ бичлээ. Ингэж бичлээ. Тэгээ нэмэх нэгэд одоо энэ хэвээрээ бичгээд эндээсээ уламжлаа гэсэн. Эндээсээ нөгөө баахан дельта нуудтай юм бол гарч. Ингээд за тэр нь хэвээрээ бичигдэх юм байна. За одоо энэ дельтанууд гэхэлэр чинь юу болох вэ гэхэлээ. Тэгэхээр new lambda та таарх гэсэн. New lambda та mu нь болохоор sigma та таарх гэсэн. За дараа нь new lambda та new sigma та таарсан юм л юм. За одоо энийг эмхэн гэсэн. Тэгэхээр чин юу болчих вэ гэхээр за энэ дельта энэ баахан дельта руу чин энэ этануудыг шууд оруулаад бичиг юм. Жишээлбэл энэ new штрих нь ламдаар солигдох хэвээр. Энэ эхний юм дээр тий. New штрих нь сигма энэ for сигмаар солигдох хэвээр гэсэн. Тэгэхээр за би тэр дээр бичих. Тэнцүү. За, эта. Мью штрих нь сигма гэсэн шүү дээ. Тэгэхээр чинь сигма мью эта ламда мью хасхан эта ламда мью эта сигма мью. Тэгээд F мью нь. Тэр артал юм. За, нэмэх нь энийг шууд тийшээ оруулаад урт тал нь гаргаад бичиж чая тэ. Тэгэхээр одоо жишээлбэл new энэ дээр ламдагаар солигдоод mu sigma-аар солигдно гэсэн. Тэгэхээр энэ дээр юу болох вэ гэхээр eta mu штрих sigma eta mu штрих ламда хасхан
eta mu штрих lambda eta mu штрих sigma тэгээд f mu штрих болно. Тэнцүү. За энэ баахан этанууд яах вэ? Яах гэсэн зүгээр энэ f-ийн индексийг дээш нь олох болно гэсэн үг. Тэгэхээр энэ яаж нэг гэхээр f-ийн эхний индексийг дээш нь болгоод сигмагаар сольж гээ. Энэ болохоор тэр new-гийн дээш нь болгоод lambda-гаар сольж гээ. Тэгэхээр энэ дээр sigma lambda болно гэсэн үг. Хасах нь гээд энэ дээр mu lambda-гаар сольж гээ. Гэхдээ дээш нь болгоцсон. New болохоор sigma-гаар сольж гээ. Нэмэх нь энэ дээр болохоор mu штрихийг sigma-гаар нөгөөх нь lambda-гаар. Тэгэхээр sigma lambda хасах нь f энд болохоор чинь lambda sigma гэсэн. Тэнцүү. За энэ юу? Хураагдаад бүгд 0 болох уу? Болох уу? F чинь ямар тензор вэ? Антисиметрик учраас энэ хоёрыг солиул яах вэ? Хасах юм гэвэл нэмэх болно. Тэ? Энэ хоёрыг солиул бас нэмэх болно. Тэгэхээр чинь юу болчих вэ? Дөрвөн ширхэг f sigma lambda болчихлоо гэсэн. За тэгээд тэгшлэгэл нь болохоор одоо эндээс одоо юугар mu-гаар аавна гэдэг чинь энэ дээр юу лээ? Sigma гэсэн үг тийм. Тэгэхээр тэгшлэгэл нь болохоор 4d sigma f sigma lambda тэнцүү 0 гэсэн тэгшлэл болчих. Энэ маань яг бид нарын авч үзсэн нь юу лээ? Максвеллийн тэгшлэл мөн шүү дээ. Максвеллийн тэгшлэл юу авах вэ? Цэник байх вакуум орчин дэх максимум тэгшлэл яг ингэж бичсэн. Цэник байвал баруун гар талдаа юу болох вэ? J lambda гарах хэрэгтэй. Тэ? Тэгэхээр одоо J lambda гаргахын тулд энэ дээр жоохон өөрчлөлт хийх хэрэгтэй гэсэн үг. Ямар өөрчлөлт хийвэл зүгээр үү? Аха. За урд нь 4-1-ийг тавьчих. Тэнгүүтээ энэ дээр A mu J mu маягтай гарах. Ингээд бичих юм бол энэ талд 0, энэ тал болохоор энэ тал эн чин тэр нэмж бичсэн юм аа. Тэнд энд юу ч нөлөөлөхгүй тийм ягаад гэвэл уламжлаад. Энэ талд нөлөөлнө гэсэн үг. Энэ талд нөлөөлөхдөө а ламдагаар авангууд энд яг энэ байх болоод энэ коэффициент j гарна гэсэн үг. Тэгэхээр яг бүтэн лагранжан юм болж байна. Ла макс гэж хэлдэг. За одоо тэгэхээр юугаа авч үзье. А Максвеллийн тэгшлэгт юу гэдэг нэг юм байж байгаа. Гейж фридом гэж байгаа тийм ээ. Тэр нь юу байдаг вэ? За n юм байж байгаа. Максвеллийн тэгшлэг. А тэгээд f нь m юм байж байгаа. А тэгээд gauge freedom буюу тохиргооны тэгшлэг нь болохоор юу юм бэ гэхлээр энэ a гэдэг юм энэ дээр ямар нэг функцийн градиентиг нэмэхэд энэ дээр бой буруу учрчлаа. Нөгөө физик орн нь өөрчлөгддөг үү? Тэрийг хэлж байгаа. Энэ дөрвөн хэмжээстэй градиент. Тэ? Юугаар бичих юм бол яах нь вэ? Зөв гурван хэмжээстэй байдлаар бичвэл нөгөө скалар потенциал нь болохоор θ-гийн хугацааны уламж нэмэгдэх вектор потенциал нь болохоор хасах гээд энэ θ-гийн дивергенц чи θ-гийн градиентийг хасдаг тийм ийм юм байдаг шүү дээ. За тэгээ энэ яагаад өөрчлөхгүй байх гэж ийм нэмэхэд энд яагаад өөрчлөхгүй? За энийг бодоод үзье л да f' хэ тийм.
юу болох вэ? Эднэр нь нийлээд юу болох нь вэ? Эднэр нь нийлээд хуучин F болно мөн үү? F минь юу? Тэгсэн чи ар тал нь юу болчих юм? Ийм гарч ийн тээ. Энэ юу вэ? Тэг. Скалер функцэс одоо шийдүүд x-ээр аваад дараа нь y-гээр аваад энэ болохоор y-гээр аваад x-ээр авч ийн тээ. Энэ ч адилхан функц нь өөрөө дифференциал гэдэг функц байх юм бол болчихно. Тэгэхээр энийгээ бид нар юу гэдэг вэ? Юу гэнэ? Тохируулга юм мөн гэж тохируулга юм. А энд юу болох вэ гэж юу? Тохируулгын тэгш юм аа. Аха. А тэнд нэг тийм асуудал гарч ирж байна. А тэгэхээр энэ дээр ингэнэ гэсэн нэг Лагранжаныг бүтэн дивергенцээр өөрчлөх юм бол тэгтэл нь өөрчлөгддөг шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дээр тэр бүтэн дивергенц өгнө гэдгийг харуулах хэрэгтэй гэсэн үг. Тэр ард талын юм. Эндээс үү? Ааха. За тэгэхээр одоо хэдүүлээ яах гэж байна гэхээр энэ дээр энэ нэг юм багаж өмнө нь бид нар нөгөө комплекс скалер орон авч үзэж байхдаа яаж ийсэн комплекс скалер орон авч үзэж байхдаа өмнө нэг юм дифференциал оператор гарч ирсэн шүү дээ. Энэ дифференциал операторыг гейж хувиргалт хийхдээ ийм юмар нэг ламда гэсэн нэг функц юм градиенттэй юм нэмж өгвөл энэ дифференциал оператор дээр нэмж өгөх юм бол Лагранжан гейж инвариант болох гээд байсан шүү дээ. Тэгэхээр чи одоо энэ дээр цахилгаан соронзон орон дээр юу болж байна гэхээр цахилгаан соронзон орны цахилгаан соронзон орны вектор потенциалыг ямар нэг функцийн градиентаар ингэж өөрчлөх юм бол бас физик юу нь өөрчлөхгүй. Одоо энэ физик орон нь өөрчлөхгүй гэдгийг харлаа тийм. Тэгэхээр энэ хоёр чинь хоорондоо холбоотой байж магад. Өөрөөр хэлбэл энэ хоёрыг нийлүүлж болдог гэж магадгүй. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр шинээр энэ DMU гэдэг юм аа яаж тодорхойлох вэ гэхээр ингэж тодорхой. DMU нэмэх нь одоо яах вэ гэхээр нэг ийм их юм. Нэмэх нь за би эхлээ зүгээр санаагаа биччихэ. Нэг ийм их юмар тодорхойлчихно. Энэ болохоор цахилгаан соронзон орноос хамаардаг тийм дифференциал оператор. Ийм юмар. Тэгэд яах вэ гэхээр гэж хувирах хийхдээ бид нар фин өөрчлөлтөн дээрээс нь энэ цахилгаан соронзон орчин чинь яг ийм хойлоор өөрчлөгдөн. Энэ дээр бид нар яах гэдэг нь вэ? Энэ тета гэдэг юм аа ламдат адилхан гэж авч үзэх гээд. Тэгвэл яах вэ гэхээр ингэж өөрчлөгдөд нөгөө дифференциал оператор маань ийм болох ёстой гэдэг ингээд ламдаа нэмэгдээд гараад ирж штэ. Тэрийг нь манай тэр а дотор өөрчлөж аг өөрчилж байгаа энэ гэж хувирах маань тэрнтэй устлцаад алга болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ дээр би яах вэ гэвэл хасах тэмдэг тавих хэрэгтэй юм шиг байна. Хасах тэмдэг тавиад ингээ энэ дээр нэг тэмдэг тавьчих. Тэнгүүтээ гээж хувирглаа тодорхойлох тоо фин болохоор Y-ийн А ламда фи гэж хувирдаг. А нь болохоор А мьюгээс хасах нь Д мью ламда гэж хувирдаг гэж. Ингээд биччих юм бол яах вэ гэхээр одоо жишээлбэл гээж хувирах хийсний дараа энэ D гэдэг юм маань юу болох нь вэ гэдгийг харъя л да. Тэгээ штрих юм юу гэдэг юм аа. Энэ мод хор юу болох вэ? За үз. Тэгэнгүүтээ ингээстэй юу. Нөгөө Лагранжан нөгөө комплекс орныхоо Лагранжаныг ингэж тодорхойлж өгсөн. DMU φ
Тэгээд den u fix ийм аяллаар ийм аяллаар тодорхойлж байна. А тэгэхээр одоо ингээ. Одоо ингээч байна л да. Den u штрих энэ болохоор чинь ийм юм болно мөн үү? Den u а нэмэх нь i u тэгээ тасх нь i dm u ламда болж шүү дээ. Мөн үү? А тэгээд одоо dm u штрих фи штрихээр үлчлүүлэх юм бол яг хөө тэр одоо эндээс чинь нөгөө нэг эндээс энэ dm u гэдэг юм маань фи штрих дээр үлчлэхээр нэмэх тэмдэгтэй энэ нэр очино. Тэгэхээр энтэйг хураагдчихсан гэсэн үг. Тэгэхээр энэ маань юу болох вэ гэхээр би товчлоо бичиж. dm u фи нэмэх нь i dm u фи боيو. dm u фи болж. Тэгэхээр энэ бүхлээрээ босгоод лагра юу гэж юм байна. Зүгээр фи биш. Фи штрих бас. Хамтдаа юм болж. А тэгээд дээш энэ дээр яг жоохон бас нэг юм өөрчлөлт. Энд дээр индекстэй мью бичгтэй энэ дээр дээр индекстэй энэ биш энэ дифференциал оператор. Энэ дээр юу явах хэвээр байна. Хамгийн зүгээр ямар юм байвал болох нь үзээрэй. Энэ дээр энэ юу нэм биш юм лээ. А энэ тодорхойлсон энэ дугаарчтай. Энэ дээр дээр индекстэй мью бичгтэй энд хасах тэмдэг авах хэвээр байна. Тэгжээч та. Одоо энд бичснээр энд хасах тэмдэгтэй уус энэ тэгэхээр хас тэмдэг орж ирээд одоо энэ am u-гээс орж ирсэн энэ гэж хувиргалтын энэ ламбагийн градиент өштэй энийг л одоо энэ фи штрихээс орж ирсэн тэр энэ бас нэг градиенттэй юм байж байгаа. Энтэй уусч алга болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар зөвхөн энэ дээр а хувиргалтаа хас тэмдэгтэйгээр авах гэж ятсан ба тэгээд энд яг янз бүр байж болно. Энд хас тэмдэгтэй энд нэг тэмдэгтэй авал энд авангуута энд тодорхойлолттой хас тэмдэгтэй тавьдаг юм уу? Эсвэл энд хас тэмдэг оруулдаг юм уу? Янз бүр болгож болно. Тэгэхээр ерөнхийдөө нэг юм хүү юм болж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо комплекс бид нар ингээд комплекс скалар орны ийм онд байгуулахад тэгээд энэ гейж хувиргалтаар инвариант байдаг болох гэсэн чинь автоматар нэг ийм орон орж ирэх оролцох шаардлагатай болоод тэгсэн чинь тэр орон нь цаанаа болохоор ийм тэр орны одоо яг ямар хувиргалт хийчвэ гэдгийг бүртгэж аваад байгаа тэр орон гэдэг нь энэ ихгүй энэ вектор потенциал. Тэгсэн чинь энэ вектор потенциал нь цаанаа яг үүндээ цахилгаан соронзон орон шиг тийм орныг илэрхийлжээс болж гарч. Тэгэхээр чинь цахилгаан соронзон орон чинь өөрөө яаж юм гэсэн үг вэ гэхээр энэ гейж хувиргалт хийхэд би ямар хувиргалт хийчихвэ гэдгийг бүртгэж аваад байгаа тийм орон болж таарч.